Их үрсний баярыг дохиол болон Эрдэнэ дөргөө кино театр хүүхэд багчууд та зориулсан бэлгийн багцаа худалдаанд гаргалаа. 5 тухтай орчинд дуртай амтнаа захиалан хүссэн киног үзэж, төрөл бүрийн тогтоом тоглон хөгжүүлдэг нэг дор бүгдийг багтаасан багцаа сонгож үйлчлүүлэхийг урьж байна. Захиалга авах утасны дугаар 8127-2626. Гайхамшиг үргэлжилсээр Эрдэнэ дөргөө кино театр.